Сайн байцгаана уу? Digital Dental Office эмнэлгийн эмнэлгийн эмч байна. За, бид нар энд нөгөө шөнийн нойрны чанарыг хэмждэг, гэртээ хэмждэг ийм аппаратаар хэмжсэн энэ юу байна. За, тэгээ энэ дээр юу харагдаж байна вэ гэхээр энэ AHI гэдэг нь болохоор apnea hypopnea индекс байгаа, 45% байна. Бүр нэлээд хүнд хэлбэрийн одоо obstructive sleep apnea буюу амьсгалын зам бөглөрдөг ийм хүн байна. За, oxygen desaturation бүр 53% болтлоо буурсан байна. За, энд бөглөрдөг нь бол бүтэн бөглөрөөд амьсгал түгжирдэг нь 7.8. А зүгээр кофений соруул шиг зөвхөн тийм соруулаар амьсгалж байгаа юм шиг байдал бол 37.1%, бүр ийм өндөр байгаад байна. За, тэгвэл яг тоогоор хэдүүлээ үзье. Энэ хэдэн ачрах.